Бүтээлийн цом хэдэн онд байгуулагдсан бэ? Баяа хэлээч. За, хэлээрэй. Өөрөө мэдчих юм л өөрөө. За, зөв. За, хоёр дахь асуулт. Төвтгөл өвгөн үүрэн газар хэн вэ? Зараа. За. Би яасан. Чингис хаан. За, дараагийн асуулт. Туулайнд хоёр байдаг. Шүдрөөд нэг байдаг. Борбаахад байдаггүй тэр юу вэ? Надад яг чинь мэдэхгүй шүү. Туулайнд хоёр байдаг. Аха. Шүдрөөд нэг байдаг. Борбаахад байдаггүй. За, дараагийн. За. За, туулайнд хоёр байдаг. Шүдрөөд нэг байдаг. Борбаахад байдаггүй. Тэр юу вэ? Таван хүн хариулахгүй бол тэр асуултыг алдсан. Хойшоо жоохон хойшоо болоорой. За, Монгоно. За, нэг цаасаа. За, хоёр. Та өөрөө битгий байрнаасаа үз. Тэр хошин уу болсон. Хойшоо та битгий өөрөө урьдчилаад бай. Туулайнд хоёр байдаг. Шүдрөөд нэг байдаг. Борбаахад байдаггүй. Аа дууж өгч. За, нэг. За, таван хүн боллоо. Энэ бол үүдэн шиг байна. За, дараагийн асуулт: голд ямар чулуу байдаггүй вэ? Яса. Голд ямар чулуу байдаггүй вэ? За, Хуурай чулуу. Хуурай чулуу. За, зөв байна. Хуурай чулуу байна. Бөмбөлөө өөрөө хойш. Өөрөө хойш. Батын аав гурван хүүхэдтэй. Эхнийх нь Болдоо, бага нь Сүхээ бол дунд хүү хэн гэдэг вэ? Тийм аав. Аха. Гурван хүүхэдтэй. Эхнийх нь Болдоо, бага нь Сүхээ, дунд хүү хэн бэ? Би юм уу? Би юм уу? За, энэ бол Бат өөрөө байна. Батын аав гурван хүүхэдтэй гэж асуусан. За, дараагийн Би юм бол. За, мөргөлийн замаар явж ирсэн баг Лямхай шат хэдэн бишгүүртэй вэ? Алаа. За, зөв байлаа. За, дараагийнх нь Бүртэй хадны хадам аав хэн бэ? Биш ээ. За, зөв байна. Сүхэ хат байлаа. За, дараагийн асуулт. За, сайн сонсоорой. Чиний аавын эхнэрийн ээжийн дүүг хэн гэх вэ? Чиний аавын эхнэрийнх нь ээжийн дүүг чи хэн гэж дуудах вэ? Нагацэгч. За, зөв байна. За, дараагийн асуулт. Өвлийн өвгөн ямар өнгийн дээлтэй вэ? Цагаан. За, биш ээ. Цаасаа. Өвлийн өвгөн ямар өнгийн дээлтэй вэ? Монгол өвлийн өвгөн шүү дээ. Цэнхэр. За, зөв байна. Хойшоо та өөрөө хойшоо болоо. Дараагийн асуулт. Энхжаргал эгчийн муурны саарлыг нь саарлаа гэдэг бол алгийг хэн гэж дуудах вэ? За, За, Сиски байлаа. За, дараагийн асуулт. Муурны зулзагыг муужгай гэдэг бол болжморын зулзагыг юу гэх вэ? Муурны зулзагыг муужгай гэдэг бол болжморын зулзагыг юу гэх вэ? Гурав асуулт. Муурны зулзагыг муужгай гэдэг бол болжморын зулзагыг юу гэх вэ? Оо. Тав. За, энэ бол дэгдээхэй байлаа. Хойшоо болооч. За, дараагийнх нь хоёр аав, хоёр хүү, гурван ажмыг яаж хувааж өгөх вэ? Хоёр аав, хоёр хүүд, гурван ширхэг алимыг яаж хувааж өгөх вэ? Дунд нь хуваах хэрэгтэй. Тэнцүү. За, хамт олон 1 2 3 4 5. За. Хоёр аав, хоёр хүүд, гурван ширхэг алимыг яаж хувааж өгөх вэ? Нэг нэг нэг. Тэгэхээр нэг дуу. Хоёр аав, хоёр хүүд, гурван алимыг яаж өгөх вэ? Тэгэхээр нэг нэгээр нь л өгөх байхгүй. Тэгээ яагаад? Яагаад гэвэл нөө хүү хүүгийн хүүхэд тэгээд өвөө өвөө аав аав хүү. За зөв байна. За дараагийн асуулт. Үлгэрт ямар буга ямар амьтнаас эврийг гуйж авдаг вэ? Тэмээнээс үү? За тийм ээ. Тийм ээ. Дараагийн асуулт. Алтан ургийн сүүлчийн хаан хэн бэ? Алтан ургийн сүүлчийн хаан. За Алтан ургийн сүүлчийн хаан. Тасаа. Биш ээ. За үгүй. За Лигдэн хаан байлаа. За дараагийн асуулт. Дэлхий дээрх хамгийн сайн уусагч юу вэ? Ус. За зөв байна, ус байлаа. За дараагийн асуулт. Приус машин аль компанийн үйлдвэрлэсэн машин бэ? Япон. За Приус машин аль компанийн үйлдвэрлэсэн? За Toyota байлаа. За дараагийн асуулт. Уулан дээр 2000. Ширээн дээр 6 лаа байв. Гурвыг унтраавал хэд үлдэх вэ? 6. За зөв байлаа. За дараагийн асуулт аглагийн тухай асуулт байна. Мөргөлчин аглаг бүтээлийн сүмийг зорин ирэхэд хамгийн эхэнд байдаг гурван сугарганы нэр. За дараагийн асуулт. Хойш хойш. Юу вэ? Ялгуусан сурах. Биш. Тэр Ялгуурын гурван мөртний сугарга. За дараагийн асуулт. Таван хадаасны тавыг авбал Хэдэн хадаас. хэдэн хадаас үлдэх вэ? Тав л үлдэнэ шүү дээ. За таван хадаасны тавыг авбал хэдэн хадаас үлдэх вэ? Багш хамгийн түрүүнд. Үгүй байхгүй. За баярлалаа. За баярлалаа. Тавгүй таван алдаа. За зөв байна. Тавгүй таван хадаас. За. За дараагийн асуулт хошой асуулт байна. Төө биетэй тэрүүхэн тэндээ дэвдэг тэр хэн бэ? Төө биетэй тэрүүхэн тэндээ дэвдэг. За биш ээ. Энэ болохоор наадмын үеэр гарсан хошин ярианаас авсан асуулт авсан байна. Төө биетэй тэрүүхэн тэндээ дэвдэг. Манай англи биш юм уу тий? Биш. Наа юм уу? Аа. За баяртай. Төө биетэй тэрүүхэн тэндээ дэвдэг. За. Тэр байсан ба. Төө биетэй тэрүүхэн тэндээ дэвдэг. Мэдэхгүй маа юм бол. За. За асуулт огцруу. За энэ болохоор элбэг дорж ерөнхийдөө. За говийн бавгай. Доогуур чимээгүй байгаарай. Говийн бавгай. За мазаалаа байлаа. За 5 кг 5 кг төмөр 5 кг хөвөн хоёрын аль нь хүнд вэ? 5 кг төмөр. За тэнцүү байлаа. За дараагийн асуулт түүхийн асуулт байна. Чингис хааны бага хүү хүү Тулуйн дэргэдийн дөрвөн хааны ээж Ухаан хатны нэр хэн бэ? За Сорготон бэхэн хатан байлаа. За дараагийн асуулт шоо хэдэн талтай вэ? 8 талтай. За 8 биш байлаа. Шоо хэдэн талтай вэ? За 6 талтай байлаа. Дараагийн асуулт хошой асуулт байна. Америкийн нэгдсэн улсад шөнийн цагаар айлын яндангаар ордог этгээдийн нэр хэн бэ? Карлсон. Америкийн нэгдсэн улсад шөнийн цагаар айлуудын яндангаар ордог этгээдийн нэр хэн бэ? За биш ээ. За баяртай. Санта. За Санта Клаус байлаа. За дараагийн асуулт. Өөрөө ордог юм байна. Өөрөө ордог. Бурханч лам Пүрэвбат багшийн аавын нэр хэн бэ? За Ганхуу байлаа. Сая Ганхуу гэдэг. За дараагийн асуулт. Урд хойноос адилхан уншигддаг амьтны зурцаг. Урд хойноос адилхан уншигддаг амьтны зурцаг. 1 2 3 4. 5. За дараагийн болчихлоо. Гүлэг гүлэг. За дараагийн асуулт. Монгол улсын анхны ерөнхийлөгч хэн бэ? За Очирбат байлаа. За дараагийнх нь Ойсог байна. Шөнөн дөрвөлжин, өдөр нь гурвалжин тэр юу вэ? Гурван нэг байсан. Сар. Биш байна. За дараагийн асуулт. Шөнө нь дөрвөлжин, өдөр нь гурвалжин тэр юу вэ? За. За. За гэрээ үлд байлаа. За дараагийн асуулт. Солонгосоор нэгийн тоог юу гэдэг вэ? Хойшоо. За Солонгосоор нэгийн тоог юу гэдэг вэ? Юу ханаа гэдэг. За. За дараагийн асуулт. Онцгой байлаа. Нам нам гүйдэлтэй. Навчин шар дээлтэй. Үнэг. За үнэг байлаа. За дараагийнх нь болохоор 1 терабайт хэдэн гигабайт вэ? 126. Биш ээ. За дараагийн асуулт 1 терабайт хэдэн гигабайт вэ? За дараагийн асуулт 1024. За 1024 байлаа. За дараагийн асуулт Монгол бичгээр уул гэж бичвэл яаж тайлбарлах вэ? За асуулт хариултаа хэлэхгүй. За Jack Rose гэдэг нэрнүүдийг сонсоод танд ямар кино санаанд орж байна вэ? Jack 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 гэдэг. За. Jack. За дараагийн хүн. За баярлалаа. Титаник. За Титаник байлаа. Джек гэдэг. За дараагийн асуулт Mobicom-оос Unitel рүү нэгж хэрхэн явуулдаг вэ? Явуулах боломжгүй. За зөв байлаа. За дараагийнх нь болохоор хошой асуулт байна. Байдаг ба байдаггүй байшин дотор оржээ. Гэтэл байшин нураад байдаг хаалгаар гараад байдаггүй цонхоор гарсан бол байшинд хэн үлдсэн бэ? Өө чи. Асуултаа За ба үлдсэн. За дараагийн асуулт дулаан явбал хэдэн лан гэдэг вэ? 100 лан. За дараагийн асуулт А4-ийн цаазыг хоёр хуваавал А хэд болох вэ? А5 болно. За дараагийн асуулт 2018 оны хөлбөмбөгийн тэмцээн хаана болсон бэ? Орос. За Оросд болсон. Кирилл цагаан толгой хэдэн үсэгтэй вэ? 36. За дараагийн хүн. Аа цаас өөр. 35. 35 үсэгтэй. За дараагийн асуулт ээжийн чанасан цайг хэн дуулсан бэ? Жавхлан. За Жавхлан байлаа. Дараагийн асуулт аглаг гэж ямар утгатай үг вэ тайлбарлана уу? Эзгүй хээр тал. За зөв байна. Дараагийнх нь Чингис хааны талбай хаана байдаг вэ? Унадаг нөхөртэй маа. Чингис хааны талбай хаана байдаг вэ? Төв талбай. Усан төв. Төв талбай хаана байдаг? За зөв байна. Дараагийнх нь За Америкийн нэгдсэн улсын одоогийн ерөнхийлөгч Дональд Трамп. За зөв байна. Дараагийнх нь Энэ хоёр гуртайгаа нөө. Дүнчүүр гэж хэдэн сая вэ? Дүнчийг асуугаад гэхээр Дүнчүүр гэж хэдэн сая вэ? 100 сая. За 100 сая байлаа. За дараагийн асуулт. Эрхийн мэргэн эр хүн байхаа болиод хуруугаа огтлоод тарвага болдог бол морь нь юу болсон бэ? За таасан бай. Алагдаахай. За алагдаахай байлаа. Дараагийнх нь өнөөдөр тэмдэглэж буй хоёр баярыг нэрлэнэ үү? Шинэ жил төрсөн өдөр. За Баяр хүрэг. Баяр За дараагийнх нь 10 дециметр хэдэн сантиметр вэ? 100 сантиметр. За 100 байлаа. За дараагийнх нь Чингис хаан ямар жилтэй вэ? За морь байлаа. Дараагийнх нь хамгийн бага сумтай аймаг. Танай аймагтай ойрхон. Хамгийн бага сумтай аймаг. Буудаж ядаж. Биш байна. За цаасаа Хамгийн цөөхөн сумтай. Тийм цөөхөн сумтай. Хамгийн цөөн Чи аль сум бэлээ? Хамгийн бага сумтай аймаг. Аймаг гэж байна. Биш байна. Говьсүмбэр. Биш байна. Говьсүмбэр үү? Аха биш. Энэ болохоор Орхон аймаг байлаа хоёр сумтай. За одоо хоёр За дараагийн асуулт. Аюун өндөр сум. Blueberry гэж монголоор ямар жимсний нэр вэ? Нэрс. Нэрс байна. За, дараагийнх нь аглаг бүтээлийн сүмд буй шувуудаас төрлөөсөө нэг нэг байгаа шувууг нэрлэнэ үү? Мэдэхгүй. Агл За, дараагийнх нь Төрлөөс нэг нэг байгаа. хоёр шувуу байгаа. За, нэг нь Нөгөөх нь совдон. За, зөв байна. За, дараагийн асуулт. Монголчууд цагаан сарын шинийн хэдэнд золгодоггүй вэ? Золгодоггүй вэ? Долоод. За, арай золгоо. За, дараагийн асуулт. 108 хониноос 108-ыг аваад хэд үлдэх вэ? 100 үлдэнэ. За, зөв байна. 108 гэсэн бол. Дараагийн асуулт. Монголын нууц тогтоонд гурван нүүдлийн газрыг харж сүйд бүсгүйг зааж өгдөг хүн хэн бэ? Дуусах. За, зөв байна. Дараагийн асуулт. Маа гэж монголоор юу гэсэн үг вэ? Юу гэж? Маа гэсэн. Аха, маа. Монголоор Тэ. Би. Үгүй ээ. Маа гэж юу гэсэн үг вэ? Мэдэхгүй. За, Юу гэсэн үг вэ? нэг үлдлээ ээж гэсэн үг ээ. Оо маа байна. За, нөгөө За, хүн хоёроо үлдлээ. шагналыг өгөө. Баяр хүргээч ээ танд. За, мэдлэг чадвараараа баг болсноор тэргүүлсэн Мөнхбаяртаа баяр хүргэе. Тэр одоо ухаан саруул улам өргөн мэдлэгтэй яваарай гэж ерөөе.